Дэлхийн ертөнц сошиал нийгэмд хөл тавиад уджээ. Цахим сүлжээ ашиглахгүйгээр урд нь яаж болж исэн бэл. Бид энэ өндөр хурдтай өсөж хөгжиж байгаа ертөнцтэй яаж зэрэгцэж алхах вэ? Анх учраа мэдэхгүй орж ирснээ бодвол арай л дээрцэн л дээ. Гэхдээ боломжит хэмжээндээ очих яагаачгүй байсныг багш бидэнд баталсан. Тэр өөрсдийн форматн дээр ажилласан. Тийм ээ. Та нар бүгдээрээ энд өөрийн Байна. Байна. Чамдаа чи хаана байгаа бэ? Өглөөнөөс хойш яах гээд байгаа юм бэ? Гадуур ажилтаа байх чаа. Би чамд нэг аятайхан газар үзүүлэх гээд өглөөнөөс хойш дуудаад өчтөө. Хүн рүү нь ороод хүрээд ирээ. Хаягийн нэлдээ. Тэнгисийн баруун талд Эвен Плазагийн өндөр барилга байгаа. Тэрүүний 8 давхарт 806 тоотод Сараю институт гэж хэлээд ороод ир. За за одоо очлаа. За, өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ Illustrator програмын тусламжтай зургийг яаж вектор болгох талаар үзнэ. Хүүхдүүд та нарын сайн мэдэх, за Simpson-ы гээд Google-тэй киноны дүрийг сонгож авсан байна. За, тэгвэл энэний өнгийг хэрхэн яаж өөрчлөх үү? За, яаж вектор өргөтгөлтэй болгох вэ? Хүснээрээ өнгийг нь өөрчлөөд хүссэн өнгө дизайнтай хэрхэн яаж болгох вэ талаар үзэх болно. За, хичээлтэй холбогдуулаад та бүхнээс хэд хэдэн асуух сонирхолтой байдлаар асуух асуулт байна. За, манай сургалтыг ер нь яах гэж сонирхож орж ирсэн бэ? Ямар зорилгоор орж ирсэн бэ? За, хариулах хүн байна уу? За, хариулаарай. Мэдгүй ээж л ор гэсэн шүү дээ багшаа. Ээж орж ирсэн юм аа. За, өөр хариулах хүн байна уу? За, хариулаарай. Би нөгөө инфлюенсер болохыг хүсдэг. Тэгээ бас дээрэс нь бүх төрлийн контент бүтээх хүсээд тэгээ нөгөө карьерээ хөгжүүлэх гээд орж ирсэн. Маш зөв. Тэгэхээр хүүхдүүдээ та бүхэн энд өөрийн гэсэн ур чадварыг нэмэгдүүлж бүх төрлийн контент хийх бүрэн чадвартай болох боломжтой. Тий, ойлголоо багшаа. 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 Нэг хувийн чанартай юм асуучих уу? За, асуу асуу чөлөөтэй нээлттэй. Би ингээд найз хүнтэй ингээд гинтийн бэлэг барих гад тэгээд нөгөө юм ихсэн мэдэр хийх гээд хийж чаддгүй тэгээд. За, маш хялбархан шүү дээ. Одоо бүгдээрээ энэ сурч байгаа програмаа ашиглаад хийгээд өгөх боломжтой. За, дээрээс нь нэмээд AI хослуулад зургийг хөдөлгөөд, өнгөнд оруулаад гоё хөгжилтэй байдлаар хийгээд өгөх бүрэн боломжтой. За, тэрийг багш нь заагаад өгнө. За. Өөр асуух зүйл байна уу? За, байхгүй бол хичээлээ үргэлжлүүлээд орцгоё. За, зургнуудаа нээсэн байгаа. За, тэгвэл энэ зургийг хэрхэн яаж вектор болгох вэ? За, тэгэхээр хамгийн эхний алхам болохоор бид нар энэ зургийг image trace хийх ёстой. Хаана ороод ирвэ? Нөгөө газар чи энэ шүү дээ. Энэ юм уу? Тий. За сараа хоёлаа багштай нь уулзах. Гоё газар шүү дээ. Дэжгүй байгаа шүү дээ. Тийм ээ. Та график дизайнер болох хүсэлтэй. Эсвэл чадвараа нэмэгдүүлж level up хийхийг хүсэж За, хүүхдүүдээ өнөөдөр манай ангид шинээр хоёр хүүхд ирсэн. Өнөр баяр, уган хүү. За, дашрамт дуртахад манай уган хүү маань манай Сараю институтээс зарласан 100% тэтгэлэг төлбөрийн эзэн болсон. Хязгаар харагдашгүй нэ Тэнхэлхэн салхинэлбэ нэрэн минь дурсадах тансагхан аялгүй. За, баяр хүргэе энэ дээр. За, та хоёр судалтай очиж суучих. За сургалт яаж юм? Таалагдж байна уу? Давгүй юм байна уу? Бус сургалтаас бүр шал ондоо байгаа сте ярьж марж байгаа. Багшийн төв зөвлөж байгаа байдал мэдл. Ой. Ой, хүн юм яриад ах чинь. Юу гүлрээд байна? Цаашаа. юм аа. Аль. Аа. Аа, тэр үү? Аа. Яа, чи танилцах юм уу очоод? Наа чадахгүй хаа. Чи зүгээр танилцах. Барахгүй. Зүр зүр зараад шүү дээ. Уучлаарай. Танилцаж болох уу? Өнөр үе. Ой, манайхаа. Сэ яасан гэж? За яасан. Тэр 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 нэг гонжисан хар юм байгаа. Сая ингэчиг танилцъя гэж авдیں۔ Тэр Тэр өөрийгөө арай л жоох өндөр тавьсан байх. Пүү. Яасан? Миний дагагч өчигдрийнхөөс бүр 500-аар ихсэн юм шүү дээ. Йоо, амар амар. Өчигдрийн хийсэн бичлэг чи олон хандлт авчиж юу. Тэгэлгүй л яах вэ? Энэ AI програм дээр дүрсийн яаж судлах вэ? Миний толгой эргээд болтгоо. Энд чи их амархан шүү дээ. Чам дата байгаа юу? Байгаа. Тэгвэл чи аппликейшнээ суулгалаа. Тэнгүүр чамд сис өгнө. Чи сонголтуудаас өөрийнхөө дуртайг авчлаа. Аа. Ийм амархан байсан юм. За тэгэхээр өнөөдөр багшийнх нь хэлж заах хичээлүүдийн нэг бол одоо шинжлэх ухааны техник технологи маш өндөр хөгжсөн. Яг энэ сошиал 900-нд биднэрт одоо бас маш хэрэгтэй нэг чухал зүйл байдаг. Тэр нь юу вэ гэвэл урлагийн өндөр мэдрэмж шийдлүүдийг одоо үзэж байгаа програмууд дээр яаж тулгуурлаж хийж тэрний үр дүн яаж үзэх вэ гэдгийг багш нь одоо тайлбарлах гэж байна. Багшаа бидний үзэж байгаа програм хэр уялдаа холбоотой вэ? Маш уялдаа холбоотой. Одоо сүүлийн үеийн реклам зас сурчлагаа, маркетинг, барилгын их дизайн, уран сайхны кино, клип зөвхөн програм дээр тулгуурлахаас илүүтэй оюун бодол, уран сайхны шийдлийг хольж хийснээрээ маш сайн болно гэсэн үг. Багшаа. Урлаг гэж яг юу хэлэх вэ? Гоё асуулт байна. Урлаг гэдэг бол амьдрал дээр болж байгаа процесс буюу үйл явдлыг уран сайхны аргаар илэрхийлэхийг хэлж байгаа. Аа, багшаа. Одоо үзэж байгаа програм дээр уран сайхныг шийдэл нэмвэл бүр төгс болох юм те багшаа. Тэгэлгүй яах вэ? Маш төгс төгөлдөр болно гэсэн үг. Тэр шинээр орсон хоёр шүү дээ. За, арай л даан байна уу? Яац юм? Түрүүнд чиний тэр хөршнөөс нь чипс чинь биш үү? За. Аваа идсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Даан ч алга болсон бисэн. Очиж тоншчооч. Асуудалгүй шүү дээ. Алаадаг. Аа, тэр үе зодон болсон уу гэж юу? Үгүй дээ. Харин ч эсэргээрээ өөнөө төвшин тэнгэр гурав их сайн найзууд болсон. Энэ төвшин л нэгчинг харж явдаг байсан юм билээ. Тэгээд л Үгүй нэр гэрэлтэй. Чи хэдэн даагчтай? 3700 шүү дээ. Боломж. Дүүнерч болоогүй байна да. Энэ Алаа. Хүү. Харин та. Хүү, та чи бүр 7000 юм уу? Минийх чи дөнгөж 300 штэ. Яаж тань шиг болох вэ? Болоогүй байна үү? Агшгаа компьютер мэдлэгээ дээшлүүл. За тэр ч яхав хэдүүл одоо төслөө юу бодож байна? Их бэлтгэлийн ажлаа дуусгаад компани нээх гэж үзэн дээ. Тэнгэрч тодорхой байлгүй дээ. Тодорхой штэ. Онлайн дэлгүүрээ нэ бараг газар. Тодорхойлоод байгаа. Тэнгэр хүч тэнгэр тулцсан юм шиг. Залуусаа та нар одоо өөрсдөө одоо бүр болцсон гэж ойлгоод байна. Тийм шүү дээ. Танд заах юм байгаа юм шүү. За яг заах програм маань дууссан байж болно. Таригч нь хэр задарсан бэ гэдгийг одоо нэг шалгаж үзэх гээ би тусгайлан хідэн зочоо авчирсан байгаа заа юу. Тэгээд тэд нартэй өөрсдийнхөө хим хэмжээг хаана байгаа вэ гэдгээ уулзчаад мэдэх болно заа юу. Тэгээд нүрээ хийх газаргүй ичээд өгнө үү за. Яалаа гэж дээ. Хүүхдүүдээ нааша ороод Зоргоороо ярьж гин үү, зоозол хааж гин үү. Зорилгодоо хүртэл зүтгэн зүгээр суухгүй зүгтэнсэн. Уйдах цав өгөхгүй, урмаа цашаалахгүй. Нэг л удаа үнсэн юм бол нэрлэхэд яг намайг сонго. Хацар чинь орохгүй, хаяад хон ядахгүй. Харамсалгүй гэр чиний төлөө өгөхгүй. За хүүхдүүдээ Blender програм дээр рекламанд зориулсан 3D моделийг хэрхэн хурдан хийх вэ гэдэг уралдаан эхлэхэд бэлэн боллоо. Анхаар. Цаг явлаа. Let's rock. Урилгын минь хүлээж авсан эрхэм инфлюенсер дүүнертэй баярлалаа. Морил. Ах эгч нараа хичээгээрэй дээ. Сайн бод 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 бодоорой. Хаа? Мэдээлэл хэрэгтэй бол надтай холбогдоорой. Чигчэн хурууны чиллээч гарахгүй амьтад байна да. За, залуучуудаа өөрсдийнхөө хэм хэмжээг мэдсэн үсттэй. Дүүнрээ шүтээ шүтээ. Өнөөдөр хичээл дууслаа. Таарч болно. Манай ангийнхан сайн яваа. Өөний их чинь хоёр удахгүй хурмаа их гэж байгаа. Ангиас гарсан анхны хосууд. Мөнх тэнгэр онлайн шопоо ажилуулад толгой өндийг цавгүй байгаа. Төвшин, өөнөө, мөнх тэнгэр гурав сайн найзууд болсон. Төвшин л ингэчин харж явдаг байсан юм билээ л дээ. Тэгээд л тэр. Контент хөгжүүлэгч, инфлюенсер, 2D, 3D анимашнууд, маркетингийн менежерүүд гээд зөндөө зөндөө. Би юу? Би өөрийнхөө хүсэл мөрөөдлийг олсон. Сайн сайхныг дагуулах Сарай институтийн багш нь болсон шүү дээ. Ирээдүйн олон олон шилдэгүүдээ бид эндээс л гаргана да. За хүүхдүүдээ завсарлагын дуслаа. Хичээлдээ орцгоё. Let's go.